Чи нэг хүүг барьчих шиг боллоо? Гүн зүгээ амьсгаа ав. Би харья. Ба. Өнөөдөр маш сонирхолтой зүйл хийх гэж байна. Дөлгөнөгийн гарны зүрх сэтгэлийнхэн гүнд нь кинон дуу хийж үзэх юмса гэдэг нэг тийм мөрөөдөл байдаг. Дөлгөө ингэн за. Дүр авна. Аваад явна заа. Одоо жишээлбэл чиний блогийг үзэж байхдаа ч гэдэг юм. Ямар ямар шүстэй ярьд юм бэ гэж бодогддог ингээд. Шүсэн сонирхдаг. Тэр нэг шүсэй гэж хэлсэн. Тийм, мөрөөдөл онцлог үзсэн байх тийм. Тэр бас цаашдаа ч гэсэн шүсэй гэж гаргаж байгаа. Юу байх вэ? Юу байх вэ? Чи тэгээс яг дуу оруулсан сэтгэгдлийн хэлээч яг ямар байсан юу мэдрэгдсэн? Өдөдөөм амархан амархан гэл бодсон ч үгүй байна. Амар хэцүү. Дөлгөнөгийн гарны бас нэг тийм нэг цаа нэг хурган тий зүрх сэтгэлийнхэн гүнд нь кинон дуу хийж үзэх юмсан гэдэг нэг тийм мөрөөдөл байдаг. Тэгээ тэрийг өнөөдөр гүйцэтгүүлэхээр жинхэнэ оригинал одоо кинон дуу гэдэг студ дээр очих гэж байна. Тэр мөрөөдлийн гүйцэх гээд хайртай залуу нь ярьсараан байгаад тэр студийг зөвшөөрүүлсэн байдаг байгаа. Хамт ажиллаж байсан алтан шагаа маань алтан шагаатайгаа яриад тэгээд цаатах чинь окей хүрээдрээ гэдэг. Тэгээ өнөөдөр алтан шагаагийн студ дээр очиод тэгээ дөлгөнөө жинхэнэ одоо кинон дуу оруулахад ямар байдгийг яруу тодор нь мэдрүүлэх гэдэг одоо зорж явна студ руу. Би өөрийгөө амар олон янзын хаалга гаргаж чаддаг гэж боддог байхгүй уулна. Гэтэл хаяг очиод кинон дээр дуу оруулахлаар чадах нүгүй. Ингээд нөө нэг хүмүүс кинон дуу оруулахыг харахлаар л нэг барчих юм шиг санагддаг. Барчих юм санагдал. Дээрээс нь Аазга хөдлөл би ингэж үцхийнсэн гэж амар боддог байхгүй. Гэтэл хизээч тэгж үзээгүй л дээ. Ганцаараа ингэ байчих та нэг удаа ингэж бодчихсон. Би өөр нь хідэн төрлөөр инеж чаддсан бол гээд. Аа. Тэгээд би ганцаараа инеж үцээ. Гэсэн. Ингээл заяа. Йоо дөрөв. Одоо тавтах нь хараа. Тий. Гих мэдчлээ ингээл би инеж үцээ. Чи чадах юм шиг санагдсан. Тийм. Кичээ мэгэл. Чиний наа инээдэ чи ингэ сонсохоор дандаа тийм дайсны талын инээдэ байгаа. Тийм үү? Оч чи. За гэж мэгэл. Ингээ би нэг өдөр гансараа сууж хагаад ингээд олон янз дэр инээх гэж үзлээ. За. Тэгсэн сүултээ урт толгоо өвдөв. Тэгээ өнөөдөр явж дуу оруулахтай амар баяртай байна. Би ингээд олон танихгүй зэрэг нэг дор харчгараа. Шууд өөрийгөө ингээд автомат төгччихдэг. Тэгээд энийг эвт гэж болсон маш хичээж байгаа. Амар сонин би миний бүх дуу алга болчихдаг заяа. Тэг ингээд амар хаяах яарч мэрэ мэдрэлтэй дээдх байхгүй. Танил болоод эхлэхээр би ингээд айгүй чөлөөтэй байгаад инээ чанаал маазрал ингээд ярь чаддаг. Чам тимэйц байдгүй. Байдгүй. Байхгүй. Чи тэгэл зүгээр шууд гараал За одоо тайсан дээр одоо тэгээд гэх юм уу гараал зур ингээл ингээл ярьчихна гэж юу? Тийм. Яар сэний тийм үү? Тийм би тайсан дээр юм хөдөлдөг юм чинь надад тийм айц юу гэж байж. Гэтэ чам байсан уу? Аа мэдээч хүүхэд байхаас эхлээл юм хөдөлсөн учраас тэгэл тэр нь байхгүй болоод алга болсон байдаг. Тэгвэл би одоо тайсан дээр ч юм уу эсвэл олны дунд олон удаа орох юм бол энэ мань гайгүй болж магадгүй юм тий. Аа техник үйлдэл тий. Техник ээ? Тэр нь ямар техник гэдэг вэ? Заагаад өгөөч. Би яг одоо очихоос юм хэрэгжүүлмээр нь шүү дээ. Одоо чи сурч амжих бай. Тийм үү? Яг яах вэ? Орхос өмнө гад зуу татчаад. Тийм техник байдгүй шүү. Тийм техник байдгүй шүү. Зуу татдаг техник шүү. За тэгвэл өөр яаж болох вэ? Орхоос өмнө тасгал хийчих юм болов уу? Нэг 10 сониачаал гараалахыг нилэн задарсан юм байна. Амьсгаатай дээ. Сониач амжихгүй. Би бол нэг 5 сониачнаа. Тэгээ сониогоо л арах юм бол яг яах юм шүү. Орохтой бүр цаанаасаа нэг тийм ирчвчтэй. Сайн байна санаа. Аа тий. Ханд оруулах лээ. Жангуу мо. Орох тийм юм шүү. За нэг тийм аа. Тэрийг бас төшөж үзэх хэрэгтэй юм байна. Нэг чанга дуулчаад оруулгаагүй юу? Жохон гайц мэт чарлж орч. Тэгээ наатга алтан шагаагаас л асуумаар. За за би яг энэ нотыг алтан шагаагаас асуунаа. Дуу оруулахын ажил студ хэрхэн яаж ажилтیں۔ Ер нь дуу оруулалт гэдэг нэг кинон дээр хичнээн цагийг одоо зориулдیں۔ Тэ?
За наадах өдрө бүгдийн сайхан очиж асуу шүү. Асуу нь харин би асуу. Тэгээд мартчихараа. Би шууд ороод шууд яг ингээд нөө банталч юм уу эвгүй айтал орох гэхэд тэгэл яг энэ бэлэн гурван асуултаа шууд асуунаа. Яг дуур улаал ингээд нөө цаасаа барьцсан. Дуур улаа явж яснаа. Ингээд бант нь штэ. Чадаж матахгүй тэгсэн дундуур нь юу нэ дуур улаа айцсан хэрхэн яаж таван тулах вэ шүү дээ өөрөө. За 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 тэгээд студиор очиад уулзъя. Бай. Танилцуулж байгаа юм. Аа, кинонд оруулаад 5 жил орчим болж байна уу? Сая бараг 3-4 юу яагдтэй. Тэг штэ. Ээж нэмээд нэг. Тэг, эмээтэй, жаахан охинтой. Эмэгтэй хүмүүсийн чинь нэг онцлог нь жаахан хүүд бас дууралдаг байхгүй юу? Аа. Анханасаа дөрөө хувааж авчиж байгаа л. Аа. Тэнгүүтээ тэгэл хуваагаал нөгөөтгөн харангуут ян зөр бол гинт ингээ эмээ ярьж итл араас нь гинт хүү ээж гэдэг байхгүй юу? Тэгэл онц чинь тэгэл. Гэлээ хаалга үү? Дүрдээ хуврал мэтрэл тэгэл. Тус нь бол ингээ бичдэг юм байна тий. Одоо зөвхөн хүүхдийн хэсэг хэсэг гэхгүй ингээ шууд ингээл бүгдийг нь шавьчт юм байна тий. Тий. Зүгээр ингээ өртөлт нь ингээ хүү, эмээ тэгэл укхи энтергээ нэр мөрнүүд ингээ бүтцсэн мэт байгаа байхгүй. Бэлгөөнөгийн асууж байгаа нь болохоор ингээ зөвхөн хүүхдүүдийн төвж эхлээд бооруулаа. Би тэгээ бодсоос байхгүй. Тий биш үү? Зүрхэндээ бүгдийг нь бичсэн. Яа, битүү ялгаатай. Нэг ам барилт хийн штэ. Ам барилт хийх юм бол тус тустай авдаг байхгүй юу? Одоо жишээ нь яг нөгөө нэг цаад энтер шоу бүр байхгүй болгож жагод одоо нэг хүүхдтэй кино одоо үлэг гөрүүлийн ертөнд сайн хүүхдтэй кино гараад байгаа шүү дээ. Тусрал яваа. Тэгэхээр ам барилтан дээр болоод яадаг байхгүй юу? Тус тус нь авна. Яг зэрэг бол авах бас хэцүү байдаг. А энэ яг дагаж уншиж байгаа юм дээр бол бүх газрууд юм дээр л текст байж байгаа юм. Салгаа салгаал хүүхдтэйгээ оруулаад, ээж дээрээ оруулаад, эмээ дээрээ оруулаад тэгээд явчихдаг байхгүй юу? Имээд гэсэн аа охин нь болсоо буцаа имээ болохдоо охины хаолоор андуугаараа андуураа уншдаг бол яадаг байлаа сонсоод салгаад тийм байна. Айд болох салгаж л явж штт. Салгаж явж байгаа л андуурах маа зөндөө байна уу. Тэгээ үеийн хоёр имэгтэй хад бас ингэ ялгагдчихжээ штт. Тий, тэр чинь нэг зан характераар нас тэгж ялгадаг байхгүй. Тэгэхгүй бол хооронд амар адилхан холооны өнгөтэй эмэгтэйчүүд бас байж болно ш, тий. Тэгэнгүүт нэг нь жоохон ингэдэг нэг амар гал цогтой ингээл галцсан юм шиг, нөгөөх нь арай нэг жоохон даруйх юм шиг. Тэгэнгүүт яг нөгөө хоолооныхоо өнгө аясаар тэр чинь характераар нас ялгадаг байхгүй. Тийм бол хүмүүсээс нэг анзаарахгүй. Хэдэн секундэд тоолоо өөрчилж байна? 49 тэгэхээр ерөөсөө зарим нь шууд л орно. Тэгм учраас шууд өргөжлөлээ л орохгүй. Секунд ч өрөхгүй хагаад байна. Тэгээд энэ ч л манай мэрэгчтэй онцлог байх тийм онцлог. Тэгээд дээрэс нь аягүй олон мэрэгчлэр бид нар чинь ингээд энэ ороод үтчихэж байгаа байхгүй юу? Эмч, багш. За тэгэл одоо ямар нийгмийн ажил байна тийм бүгд дүрд нь бид нар ороод үтцсэн байгаа байхгүй тийм ч бас амар гой бахархмаар тийм байна тийм суулгаж бэлтжиад унших уу эсвэл шууд ингээл нэг хальт хараал унших уу оо ер нь бол тэгэл хайнанаас ингээл байн кино орч идэг болохоор чинь тэгэл сүүл сүлрөөгөө бол гайгүй шал явчихсан тийм анхандаа бол яг сурч явахд бол тэгэл текст тэгээ маш их ажиллана ер нь бол эн чинь гэхдээ айгүй их асар хэцүү ажил шүү ер нь бол хүмүүс ингээ бодохдоо айгүй амархан ажил гэж боддог хүн болгоо юм уншиж чаддаг юм чинь хин ч гэсэн хийчихнэ гэж боддог байхгүй юу. Тэгэхэд яг үний хэрэгтэй тийм биш ингээд анх ингээд нэг сар болдог хүн ер нь бараг байхгүй тий. Хэдэн сар яа бэлдэн дахин дахин хэлэн одоо зарим хүн гэх чинь бүр 3 жил дагалдчих. Тий одоо 3 жил дагалдчихж одоо энэ мэрэгчлэгийг сурсан байл бодохгүй юу. Зөвлөгөө нь сайн мэдхгүй. Тийм үү. Төвшөө бол мэдчихэж байгаа. Би бол яг бас нэг тий. Ер нь тэгэл ер нь л кинонд
тоглох ямар байдаг. Кино хийх дуу орох ямар байдаг гэдэг чинь хэцүү шүү дээ. Яг л жүжигчин гэдээ явдаг шүү. Бид нар ч орчуулгын киноны жүжигчин гэж явдаг. Үчгээр л яг жүжигчин. Одоо ингээл хоёр хүн үг хэлчихтэй. Мэдлээ ирхмээ гэж хоёр хүн үг хэлчихэд гаднаас нэг хүн оруулаад ирэх мэтэр хүн яагаад хэлж чадахгүй шүү нэрээ. Одоо төлөв нэг байхгүй. Тий, одоо тий. Тэгэхээр тэр хүн 100 оруулна. Тэгэхээр оруулаад текст уншуулаад үзүүцээ. Тий, тэгээд одоо яах вэ? Амархан байна уу? Тэгээд мэдрүүл гэж. Өөрт нь мэдрүүл. За, студ гэж нэг юм байдаг байгаа. Дөрөв хийгдсэн байх юм байна. О, Canon ингэ энэ дээр гарт юм шүү, тий. Чи наа. Ингээ хана нь аль битэн го мод реклекцээ учраас дуу сайн автаа юм шүү бай. Энийний цаана одоо юу авахгүй нөгөө чолоо хүм гэдэг чи чилэн хүм. Аа зөв тий. Чилэн хүм хийгээд тэгээ ингээ араан зангидаад тэгээ ингээ эсэхгүй бас нэг хэдэн өдрийн ажил болсон. Хугарлаа тооцоод энэ чи бас нөгөө нэг студи юу чин нэг хэмжилт хийгээд бас нөгөө янз бүрийн юмуд байдаг хөх. Тэгээд тэр мөрөө бүгдийн тооцоол бол одоо нийтдээ ер нь хідэн жүжигчин байгаад энэ кинонд оролцож байна. Одоо манай дээр бол ерөнхийдөө дөрвөн жүжигчин байгаа. Гэхдээ тэгэл ирж очин тэгэл 10 гаар. Баймдэл ингээл хөдөлгөөнт төлөвтэй шүү дээ. Хоёр дуун найруулагч яг үндсэн ажилт. Төлөөсчин бол яг өөрсдийн нэг үндсэн програмын юмд анхаарад одоо туслан гүйцэтгэх юм уу те? Яг ийм компаниуд байх ёстой л доо. Яг кинонда дуу оруулдаг. Тэгээ театрын кино бас байна. Тэгээд энэ телевизүүдийн кинонууд байна. IPTV ч гэсэн ер нь юу яд чи тээ дуу оруулалт хийлгэл явж байгаа л да. Ер нь бол ингээд зэгцрээл байгаа. Тэ зэгцрээл байгаа. Ер нь яг ном журмандаа ороод байгаа хөөхгүй. Одоо тэгэл энэ боловсролт лиц гэдэг юм энэ газрууд чи яагаад ингээд бас өөрсдийнх нь хийсэн контентууд нь амжилттай яваад байгаа гэдэг чи бас энэ юм байгаа тоххой. Яг өөрсдийн хийх юмдаа төвлөрөөд тэ бусад тэр одоо энэ киноны чи гэдэг юм уу юмнууда яг хийх ёстой нөгөө компаниудаар нь хийлгээд ингээд явж очих бас аягүй үүд тоо. Хийдэг улсууд нь чаддаг юмаа л хийгээ явах ёстой. Тийм. Аа дуу оруулалт юм бас нэлээд юунууд байгаа. Студиуд. Тийм. Студиуд бас нэлээд хитэн студиуд бий болж байгаа. Тэгэл бас хоорондоо ингээд өрсөлдөөн байна гэдэг чи иргэд эн чинь чанар байна тийм. Чанарын төлөө л өрсөлдөж штэ одоо. Аль юмаа чанартай хийж байгаа тэдгээр нь цаашаа юмаа хийгээд л зарчим дээр л явж байгаа юм л да. Энэ өөрөө айгүй тийм юу агаад бөхчин бүн гэл юм бид юм тий. А мик нь ийм мик гэдэг юм шүү дээ. Ингээд донд нь тавьчих тийм юм тий. Бичдэг. Эдитэлдэг юм байна. Аа тий даа дамнаа дамнаас уучихгүй. Тий шил мэлээ зүгэлсэ яа. Тайлах болохоор ийшээ сааш. Мөр мөр өгзгөөрө гэж сууж дээ. Чихтэн очсноо. Бай. Тамаа. Бай. За аюутач тэгээ киногоо эхлэе. Харж байгаа тэгээд дүрээ хуваалчих за. Тэрнийг дуудаж байсан удаатай хатан хаан талархсан сэтгэл ингээл явах юм уу те? Тийм л юм. Аа за. Тэр уртлын үлбрээ жаахан татчих. Дүлитл гэж явах уу? Найлгач аа. Дүлитл үү? Заавал ингэх ёстой юм уу? Айлх хөө. За за энэ хэрд насны хүүхэд. Бараг би явах юм. За бараг л чи явах юм байна. Сайхан төлөвлөж аваа. Мэл дээрээ. Мууга мөрлөд. Заавал ингэх ёстой юм аха. Айл өхөө мэнэ. Ногос! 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 Тэг тэнд байна. Бод. Тэр байна. Тэр байна. Бод. Би чадахгүй нэ. Бод. Энэ нэмэх. Байдаг дагараа. Энд татны нэмэхтэй гэлөө. Энд зулаа явах юм байна да. За. Полиг дагараа. Үсэг чага ингэ. Яг уу. Полиг дагараа. За. Полиг. Хагаа явчмаа юм шүү. Тэгээд чи тэгээ ирэх эмхтэй юм шүү. Эмхтэй хамаагүй үсттэй. Тот төр чинь. Гүй эмхтэй тот чи төрчүүл яах юм. Үндэг шагаа төрхөн дээ. За яваал явчих яач гайгүй л. Чи айгу төвхтэй одоо бас ингээд дөрөнгө мэддэхгүй. Тий. Би чинь бүр бүхэл бүтэн яв кино дээр явж байгаа сүулт нь өө ин чи эмхтэй байсан юм байна штэ гэж мэддэггүй байдаг байхгүй бас. Тэгээд дахиад бас хэлээ. Дүр байдаггүй. Тэгээд тэр чи ахаад ихнесний болж байгаа байхгүй. Нэг цагт ер босын чадвараараа олонд танигдсан өвөр мөц нэгэн эмч байлаа. Тэр амьтдтай ярь чаддаг. Палиг дагараа. Ногос! Тэг тэнд байна. Бод. Тэр байна. Тэр байна. Бод. Би чадахгүй нэ. Бод.
Чи зариу дээр алдаж болохгүй. Хараач, тэр нэг амт онцгож. Ушагаре. Сайн ашага. За микэнд оорсон. Аа за. Өө тийм жоох хөвгт ч тийм. За. Ушагаре. Чи нана юу хийж байгаа юм бэ? Би яралтай ажиллаар booking game-ийн ор. За. Booking game-ийн ор. Ингээд одоо гоё явах гэж хэмүү тэгэж хичээгээд хэрэггүй. За. Зүгээр л ерөөс наа чи нэг юм жүжигч юм байна шүү дээ. Тэгээд наа чи кино амьдралтай. Тэгээд өршөөгөөрэ чи нана юу хийж байгаа? Би яралтай ажиллаар booking game-ийн ордноос ирлээ. Гэхдээ зүгээр ингээд хайцаад яриад байгаа юм. Яриа гэсэн. За. Өршөөгөөрэ Чи нана юу хийж байгаа юм бэ? Би яралтай ажиллаар Booking Game-ийн ордноос ирлээ. Шүлс. Шүлс дуурч юм. За. Ушагаре. Чи нана юу хийж байгаа юм бэ? Би Booking Аа, би яралтай ажиллаа. Би яралтай аа за. Аа, одоо эндээс орно. Аа, тийм байна тий. За. Би яралтай ажиллаар Booking Game-ийн ордноос ирлээ. Шүс. Ояна тийм үү? Аа. Хөө хинжүүр амар чухал гэдэг юм шүү дээ. Ус ясна уу? Ус авсна уу? Би яралтай ажиллаар Booking Game-ийн ордноос. За нэг уншчих, уншаа. Уншаад би яралтай ажиллаар Booking Game-ийн ордноос ирлээ. Энэ John Dulittle-ийнгэр мөн эсгийг хилээд өгөөч. Амар шүс насагдт юм бэ тийм нэрээ? Аа. Чухал. Одоо эн чинь болохоор ийм байгаа шүү дээ. Энэ одоо айд ингээд явж ич нэг газар л очихгүй. Тэгээ зүгээр энгийн нөгөө одоо чи ингэж жишээ нь өөригөө ойд байсан бол би яг төсөөлөөд ингэж одоо тий. Одоо яг энэ охины оронд л гэсэн үг байна тий. Яг энд очиж чинь тэр хүнээс юм асуух гэж нэг хүн дүүжлээтэй байгаа шүү дээ тий. Тэндээс асууж байгаа болохоор би яаж аль болохоор энийг харж уншихаас гадна тэрийгээ бодож яв тэр та надад хилээд өгөөч гэх юм. Би бол зөвшөөрөд унших гад тий. Би хамгийн гол нь чинь ярьж өгөх хэрэгтэй тоххой. Яг л энэ хүний оронд энэ эмгтэй энэ эмгтэй орон жижиглэнэ гэсэн үг. Энэ сайн юм биш. Би өөрийгөө энтхийн ганц хүн гэж бодож байна. Калахарын занганаас гар харга байхгүй. Том мэрэгэн цагуртаа. Чи нэг хүү барьчих шиг боллоо. Би харья. Байц. Хармааргүй. Зүгээр л явуулчих. Гүнзгий амьсгаа ав. Док арт чинь дип даб байгаа. Жон битгий. Энэ өмжийг Эрдэнсийн сан хариуцаж энэ газрыг хаан Гад шинэлэх хэрэгтэй байна. Шинэлэг ээ? Шинэлэх хэрэгтэй. Хаасаа гоош нарийнхан хүн гэдэг үү? Аа за. Охин шиг юу яа гэдэг. За за. Хүн дээрээ хаал очно гөгчтэй дэн гэсэн. За. Энэ өмчийг Эрдэнсийн сан хариуцаж энэ газрыг хаан. Одоо ингэ л охин газрыг хаан. Тэр нас орвол энэ өмчийг Эрдэнсийн сан хариуцаж энэ газрыг хаан. Эрхэм дээдс эмтхийг онгон тагшнаар нь хадгалсан. Тэр нас орвол энэ өмчийг Эрдэнсийн сан хариуцаж энэ газрыг хаан. Чич яг наа чи яг наа. За, эргэлч дууслаа. Чи явж хатанхан туслах ёстой. Хүмүүстэй ажил. Эсвэл байшин барих. Эсвэл усан дор. Ингээд болчихлоо. Хөөх, чадж байна шүү дог. Чич яг наа чи. Яг наа наа. Кивнэс хараага салгаж болохгүй шүү. Мэдээ алдуулагч нь гарсны дараа ууртаа тогшин болж магадгүй. Таашрах. Яваад өгнө үү? Хоцорч үү? Хоцорчих шиг боллоо. Зэ, ямар сайн. Тийм бас амархан ажил биш. Тийм тэгээд хүмүүс болохоор за за унш чаддаг юм чинь. Бич гэсэн оруулал нэтергээл боддог. Тийм биш үү гэсэн. Ара араас одоо ингээл чи хүртэл ингээл сайн уншиж хахад араас чиний дүр чи ингээд гарч ирээд байгаа үстэй. Нэг дүр дээрээ чадхгүй ингээд гацсан мацаад байхад тэнцэн ара араас нь өөр дүр нэг тий. Халилтаж орч ирээд тэрвнийг алдахгүй хоолоо гэлс хэлж хилээдсэн чи би юу вэ? Зүгээр нэг амтам амтам биш зүгээр. Нэг охины дүр дээр л би чадахгүй байхгүй. Тэгээ ер нь бол дуу оруулах гэсэн нь ер нь бол хилдэ хамгийн одоо төвөгтэй гэдэг юм уу жоо хэцүү кино болоод
нөө хүүхдийн кинонууд үүдэг хүүхдийн кино. Яаж байгаа сайн хүүхдийн шиг кино эс тээ. Тийм хүүхдийн кинонууд яг үүхээр нөгөө айгүй их нөгөө ур чадвар айгүй их гардаг. Тэгээд ажлын 5 хоног 6 хоног ч юм уу ингээд ажиллаад үүгээрээ ингээд 1 жил 2 жил 5 жил 10 жил саяны залуу болвол 12 жил ажиллаа гэж штэ. Одоо уурхай дотор байгаа юм шиг ийм орчинд одоо цөөрэтүүлэхгүй бол ингээд битүү ингээд доторлын доторлоод ингээд пүг гэсэн ийм агааргүй юм орчин болчих. Тэр сая жишээлэл битэр ороод гарахад эхний солонгос кинон дуусаад араас нь дахиад 2 бүрийн хэмжээний 1 ангит кино гэж юм тий. Тэгэхээр чин тэр чин 3 цаг 3 цаг 6 цаг ингээд бараг 9 8 9 цаг одоо удаа ажиллах юм байна. Тэр бол үнэхээр толгоо молгоо өвдөхөр юм хүнд нөхцөл байдгийн байна. Тэгээд орой ажиллаад хараад энэ чинь технологи дэлгэц үзэж байгаа. Тэгэнгүүтлээ микрофон тэнд бичиж байгаа, чивчээр сонсож байгаа. Тэгээд нөгөө технологиуд бас тэндээ ажиллаж байгаа орчин учраас оройд нь хардлага тайлж сүм уудаг гэж тэгж юм. Тэгээд энэ миний сонсон чинь маш хүнд нөхцөл байдгийн байна. Би хэзээ ч юм доор хүнд нөхцөл ажилладаг гэж бодож байгаагүй. Зүгээр л амар гоё юм аа л гэж бодож байсан. Хэдий ингээд сайхан ажилтгсан өдржөнгөө ингээд ярахлаар чинь орой угасаа амар ядардаг шүү дээ. Тэгээс яг дуу оруулсан сэтгэгдлийн хэлээс яг ямар байсан юу мэдрэгдсэн? Би надад уу? Тий. Надад уу? Чиний бодож ирснээс өөр байсан баг. Түл яг юу нь өөр байв? Тэгээд энэ влог гэж ангаа яа гэж. За одоо ингээд хүн дуулахаар нэг дууга холго удирдах чаддгүй шүү дээ дуул чадахгүй хүмүүс юу гэдүүлээ нөгөө нэг ингээл нэг тооннуудаас хэлэл аа гэл одоо яг хүслээрээ тэр дууг дуул чаддгүй нэг тийм мэдрэмж надад байдаг байхгүй юу. Сая бол яг кинонд орсон чи яг тийм байла. Би жоохон охины холго гаргамаараа ирнэсээ чадахгүй ингээд яг тэр холго ингээд дотор төсөөлчөөд тэр нь холоны өнгийг гаргах юм өнгөд надаас юм миний одоо л байгаа энэ холоны өнгө хөгшин өнгө гараад болдгүй. Ингээд 13 муравтай жоохон охин яриад тах чинь тэнцээ нэг 30 идтэй хүүхэн яриад тах. Дэрэс нь намайг захиж хэлсэн. Би сая л мэдлээ. Байс игээл шүлсээ шүлсээ гэж баян хэлсэн. Дөмн нь хизээж ингэж бодож байгаагүй. Тэг сая шүлсээ шүлсээ гэнг үгт нь юу лээ гэд. Одоо ингээд ярахтаа баян шүлсээ одоо зэлгэж шүлсгүй ярьж сурах ёстой юм байна. Амар хэцүү юм аа. Энд тийшээ яа их маасгараа яна ёо. Намайг бүр өөрт нь өөрийг нь мэдрүүлсэн гэ баяртай явам шүү. Хөлхийг болгочлаа гэ. Тийм заа. Тийшээ өмнө нь хөлхийг болгоцгоо. За. Оо нөгөө юу яасан нөө? Баахан Гүүгүүг зүгээр зүгээр цараа замлах гээгүй. Зүгээр зүгээр ямар ч бараа үчир сэтгэлээр барахтаа унт. Тийм шүү. Хайлтгүй байгуу гэдэг юм. Тэр мөр ингээд дараах нь хэлэхгүй байж таа. Юу дуусчаа. Зүгээр зүгээр асуудал шүү. Тэр их хэлээд өгшөө. Аа. Жон бэлдээд ингээд одоо жишээ нь энэ чинь тэг бидтэй ингээд камер нь унших байгаа хүн чинь юу ч тэгээд шүлс мүлсэн ингээд чөлөөтэй асуудал руу байх үед чинь ааха асуулт цогт амны дахал масаал хийгээд энэ байнга нэг ууч мушаад ингийн болвол тэр мөр нь бол асуудалгүй бол чинь тэгээд ерөнхийдөө бол болохоор юм байх шүү гэж хэлэх гээд аа за ер нь бол тэгвэл хаядаас кинонд оруулж байгаа зүгээр л юм байх тий тэг үржээд ингээд манайтай хөрж ирсэн мэрж ирсэн болсон шүү за тэгэлэр унаарай Авах юм бол бүр байхгүй гэж ойлгоод ирсэн чи гайгүй юм байна гэж. Заа заа. Оо заа заа окей. Баярлалаа.